Тийм шүү. А тэгээд аа тийм юм зөндөө байна. Би одоо яг одоо ажил нь би торгуу юм даа л гэж бодоод байгаа болохоос хийсэн ажил нь байхгүй. Ачаал нэг ингэж үүж байгаа нэг 2 сая 500 мянган доллар авч байгаа болохоор за за тогтмол юм да тэр орондоо юм даа гэдэг байгаа болохоос яг ингэж мустах юм бол шууд өөр харамж авахгүй бол яг ингэ ажилгүй байх юм бүтэхгүй л дээ. Йог гэсэн юм сая түүхий 2 жил айгүй сайн хаан юу вэ бүгд нь яваад ажил хийгээд нэг хөлтөхгүй ингээд хот мөр одоо энэ йогхийн дүү гэрлээ биш нэг хурмааргүй. Тийм ээ, тэр чинь урд хам зэрэг барай хамаа явчих. Одоо ингэж юу вэ гэрлээ чи бүр цалаа авдаг амар томсдог гэж байгаа. Одоо ингээд 40 50 саяар машин авд унаад тэгээд тэр өөрөө усан унааг өмнө дамжуул унаад гэж яг тэр нүглээ хараагаад байлээ. Цалин өндөртөлтөө гэрлээ гэж йог гэрлээ. Гэрлээс доор гэж байхгүй шүү дээ уг нь. Мөрдөө баялаг дээр очиод орсон байж та. Баялагын юунд очсон байж. Баялаг чи амар ахгүй. Бид нар тэр баялагын гэмд байдаг гэсэн бүр айгүй тухтай заа юу. Тэгээ яг цагийн цагтаа Ороод ингэ одоо салгалаад гэрлээ ястаа муу чи хүн дүндээ тэгэд яваад ах чинь гэрлээ байхгүй юм юм. Тэгээд байна ингээ явахгүй. Явахгүй тэгээд ингээд гээд бүр зүг дахиад бүр нэг жихээс тэгсэн зүг дахиад сая би хоёр бас муудаад нэлээ том муудаад тэр юм хүн юм ихээр 20 жил хүн хүнтэй зэрэгцэж явж хүн туйлаа алдаа оноогоо яаж ингэж амжирч ирж байгаа. Одоо нэг гинт намайг буруутгаад миний хийсэн үг болон буруу одоо үзий ядаад ингэ тэмэгтэй.